Арсан намын бүлэг завсарлага аваад байгаа тухай та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр бас Арсан намын бүлгийн уулзалт болж тодорхой асуудлуудаар бас ярилцсан, санал солилцсон. Үүний үндсэн дээр Ардчилсан намын гишүүдийг төлөөлж, бүлгийн гишүүдийг төлөөлж, за Ардчилсан намын нэр бүхий гишүүд өнөөдөр та бүхэндээ хэвлэлийн мэдээлэл хийх гэж байгаа юм аа. Нэгдүгээрт, өчигдөр Монгол Улсын их хурлын чуулганы танхимд Улсын их хурлын дарга Засцэвгийн Амарбаясгалан мэдээлэл хийсэн. Ингэхдээ ард түмний амьдрал сайнгүй байгаа, шийдэх асуудлууд их байгаа тухай хэлсэн. Бид үүнтэй санал нэг байгаамаа. Ард түмний амьдрал сүүлийн 5 жилд ямар нөхцөл байдалд байгаа, яагаад хэцүү байгаа тухай хэдэн тоо баримтыг та бүхэнд хэлье. 2020 2025 оны 5 сарын 1-ний өдрийг харьцуулъя. 2020 онд талхны үнэ 1300 төгрөг байсан бол өнөөдөр 2640 төгрөг буюу 103.7 хувиар өссөн байна. Гурилын үнэ 2020 онд 2100 байсан бол одоо 3000 давж 42.8 хувиар өссөн байна. Төмсний үнэ, луувангийн үнэ 1200, 1550 байсан бол өнөөдөр 1500, 3788 болсон. Төмс 25, лууван 144.3 хувиар өссөн байгаа. Будаа 1 кг нь 3600 төгрөг 5 жилийн өмнө байсан бол өнөөдөр 5470 буюу 51.9 хувиар өссөн байгаа. Үхрийн цул мах 13 900 байсан бол 22 850 болж 64.3 хувиар өссөн байгаа юм. Цаашлаад шатахууны үнийг харцгаая. 2020 оны 5 сарын 1-нд АИ 95 5-ын үнэ өнөөдрийн ханшаар үзэх юм бол 61.3 хувиар өссөн байна. АИ 92 20-25 оны хооронд 41.4 хувиар өссөн байна. АИ 76 80 5 жилийн дотор 42.3 хувиар өссөн байгаамаа. За мөн 2020 онд дөрөвдүгээр улирлын байдлаар дундад цалин 1.3 сая төгрөг байсан. Өнөөдөр нэмэгдсэн нэртэй боловч инфляцид эдэгдсэн байгаамаа. Инфляцийг бүгдээрээ харж үзье. 2020 онд инфляц 3.8 хувьтай байсан бол өнөөдрийн байдлаар 9.6% буюу 3 дахин өссөн байгаамаа. Ам долларын ханш 2849 төгрөг байсан 20 оны 5 дугаар сарын 1-ний байдлаар. Өнөөдөр 2025 оны 5 дугаар сарын 1-ний байдлаар 3570 төгрөгтэй ханштай байгаамаа. За эндээс юу гэж үзэж байна гэхээр өнөөдөр ард түмний амьдрал хэцүү үнийн өсөлт, инфляц, ажилгүйдэл, ажлын байр буурч залуучууд маань хэдэн мянгаараа харийн орныг зорж байгаа юм аа. Өнөөдөр парламент бодлогыг гаргах ёстой, бодлогыг хэлэлцэх ёстой. Гэхдээ бодлого хэлэлцэх явцад бид суурь зарчмуудаа парламент ёсныхоо дархлааг алдсаар байгаа юм аа. Парламентын дарга ямар асуудал хэлсэн бэ гэхлээр нэр бүхий гишүүд саяны миний хэлдэг эдийн засгийн энэ бодит байдлыг асуухад түүнд нь эгдүүцэж тодорхой хариултыг өгсөн. Энэ хариулт нь бол ёс зүйн хувьд уучлал гуйх ёстой гэсэн энэ зарчмыг Ардчилсан намын бүлэг гаргасан байна. Үүнийг нь мушгин гуйвуулж хоёр хүний хувь хүний асуудал мэтээр тайлбарлаж байгаамаа. Бүхэл бүтэн парламент бол Монгол улсын тусгаар тогтнол эрх чөлөө ардчлалын баталгаа, үндэсний аюулгүй байдлын баталгаа бол парламент ёсны зарчим байдаг. Энэ зарчим руу нулимж, энэ зарчимд нь гишгэлж өөр хяналт тавиулах ёстой институцээс нь нэр бүхий гишүүн рүү халдаж байхад парламентын дарга парламент ёсныхоо дархлааг хамгаалахын оронд үүнийг хувь хүмүүсийн хоорондын асуудал мэтээр тайлбарлаж байгаад бид харамсаж байгаамаа. Тийм учраас Ардчилсан нам бол ажил хийсээр ирсэн. Ардчилсан нам бол шийдэл гаргасаар ирсэн. Ардчилсан нам алдаа оноотой ч гэсэн ард түмнийхээ өмнө нуулуудаг ч гэсэн бид дандаа шинэчлэлийг авчрахаар зорж ирсэн юм аа. Харамсалтай нь энэ бол Ардчилсан намын бүлэг ажлаас ухарч байгаа асуудал биш. Хурал хаяж байгаа асуудал биш. Бид парламент ёсны дархлаа үүний үндсэн суурь зарчмыг хамгаалахаар ийнхүү завсарлага аваад байгаа юм аа. Бид ч гэсэн хуулийн төслөө санал оруулж байгаа. Бид ч гэсэн бас Монгол улсад хэрэгтэй зарчмын шинж чанартай амин чухал Монгол түмний язгуур ашиг сонирхолд нийцсэн шийдвэр гаргах эрмэлзэлтэй байгаа. Энэ ажлыг маань хийлгэж өгөөч. Өөрөөр хэлбэл наад захын ёс зүйн алдаа гэж харахаас илүүтэйгээр парламент хоорондын засаглал хоорондын тэнцвэрийг гажуудуулсан энэ байдал өнөөдөр ямар нам эрх барьж хэн одоо ерөнхий сайд хийж байгаас үл шалтгаалж хожим дараагийн үед буруу жишээг авчрах магадлалтай гэж үзэж байгаамаа. Тийм учраас бид мэдэгдэл хийж байгаамаа. Ингээд Улсын их хурал дахь Ардчилсан намын бүлгийн дэд дарга Батбаярын Жаргалан дараагийн мэдээллийг өгнө. За өчигдөр өглөө Улсын их хурал дахь Ардчилсан намын бүлэг ээлжит бус хурлаа хийсэн. За энэхүү ээлжит бус хурлаар. Өчигдөр болон өнөөдөр Пүрэв Баасан гарагийн Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанд Ардчилсан намын бүлэг бүхэлдээ оролцохгүй байх шийдвэрийг бүлгийн гишүүдийн дийлэнх олонхоороо гаргасан байгаа. За, энэ бол ямар учиртай шийдвэр вэ гэхлээр Ардчилсан намын бүлэг улсын хурлын одоо хяналтын чиг үүргийг хэрэгжүүлэх, парламентын засаглалыг хамгаалах, улсын хурлыг одоо хамгаалах ийм зорилгоор чуулганы хуралдаанд оролцохгүй байхаар шийдвэрлэсэн байгаамаа. Яагаад вэ гэхлээр өнгөрсөн баасан гарагт болсон ерөнхий сайдын мэдээллийн цаг гэх одоо үйл ажиллагааны хүрээнд ерөнхий сайдын гаргасан одоо болчимгүй үйлдэл бол парламентын одоо хяналтанд сөргөөр нөлөөлсөн, парламентыг басамжилсан, парламентыг үл хүндэтгэсэн ийм засаглалын хямрал руу хөтлөх үр дагавартай шийдвэр гэж үзсэн. За, тийм ч учраас Ардчилсан намын бүлэг бол ерөнхий сайд уучлалт гуйх ёстой, парламентад ажлаа тайлагнах ёстой гүйцэтгэх засаглалын тэргүүний хувиар парламентыг хүндэтгэх ёстой гэсэн ийм байр суурин дээрээ бол хатуу байгаа. За, энэ хүрээнд бол бас улсын хурал дахь Ардчилсан намын бүлгээс тодорхой хуулийн төслүүдийг бол санаачилж байгаа. Тухайлах юм бол Улсын хурлын тухай хууль, Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулинд бол тодорхой өөрчлөлтийг оруулахыг зорж байгаа. За, энэ нь ямар агуулгатай байх вэ гэхлээр нэгдүгээрт парламентын засаглалын сонгодог хэлбэрийнхаа дагуу парламентын зохион байгуулалтын хувьд төрийн одоо өндөрлөг гэдэг тэр сандал суудлын асуудлыг бас шийдвэрлэх ёстой гэж харж байгаа. Өөрөөр хэлэх юм бол сонгодог парламенттай улс орнуудад байдаг жишгийн дагуу ерөнхий сайд олонхын бүлгийнхаа гишүүдийн одоо тэргүүн эгнээнд суугаад цөөнхийн бүлэгтэйгээ бол одоо ижил тэгш түвшинд бас харилцах, цөөнхийн бүлгийнхаа гишүүдийн асуултанд хариулах ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. За, хоёрдугаарт ерөнхий сайдын цаг гэдэг тэр зохион байгуулалтын хүрээнд бол гүйцэтгэх засаглалд өөрөө сэдвээ сонгож парламентод мэдээлэл өгдөг байдлыг халж улсын их хурлын гишүүд чөлөөтэйгээр асуултаа тавьдаг ийм зохицуулалт руу орохыг бас зорж байгаа. За, дээрэс нь бол өнгөрсөн хугацаанд парламентын танхимд нийтийн албан тушаалтнууд буюу гүйцэтгэх албан тушаалтнууд хариуцлагагүй мэдээлэл маш ихээр хийдэг болсон явдлыг таслан зогсоож улсын хурлын танхим дотор буруу ташаа мэдээлэл өгсөн, худал ярьсан нийтийн албан тушаалтнууд хариуцлага хүлээх тийм зохицуулалтуудыг оруулсан хуулийн төсөл бэлдсэн. Одоо ирэх 7 хоногоос бол одоо хэлэлцүүлгүүдийг эхлүүлээд явна гэсэн ийм шийдвэртэй байгаа. За, энэ бүхэнтэй холбоотой сүүлийн одоо 2 3 хоногийн хүрээнд гарч байгаа мэдээллүүдийг харах юм бол улсын их хурлын дарга олонхын бүлгийн удирдлагыг бас маш хариуцлагагүй байдлаар асуудалд хандж гин гэж харж байгаа. Учир нь юу вэ гэхлээр энэ бол засаглал хоорондын асуудал аа. Энэ бол одоо үндсэн хуулийн одоо ийм засаглалын хүрээний асуудал байхад асуудлыг хэт явцууруулж, улстөржүүлж, нам хоорондын ч гэдэг юм уу эсвэл хувь хүн хоорондын асуудал болгож байгаад бол бид нар бол маш ихээр харамсаж байгаа. Тэгэхээр улсын их хурлын удирдлага бол энэ байдлаа таслан зогсоож парламентынхаа дархлааг бэхжүүлэх тал дээр бидэнтэй хамт байна гэдэгт бол одоо бас найдаж байна. Баярлалаа. За, мөн улсын их хурал өнгөрсөн 11 дугаар сард хүн төвтэй байх стратеги баталсан. За, би хүний эрхийн дэд хороог бас ахалж байгаагийн хувьд бол улсын их хурлын дараа шаардлага тавимаар байгаа маа. Монгол улсын үндсэн хуулинд хэнийг ч нийгмийн гарал угсаа, хөрөнгө чинээ, боловсрол мэдлэгээр нь ялгаварлан гадуурхаж болохгүй гэсэн хүний эрхийн одоо заяамал одоо зарчим байгаа маа. Энэ зарчимд халдсаар байхад нэгдүгээрт. За, хоёрдугаарт институц хоорондын асуудлыг хувь хүний асуудал мэтээр цаашид тайлбарлахгүй байхыг хэлье. Нэг зүйлийг би бүр анхааруулж хэлье. Ардчилсан нам болвол ардчилсан намын одоо зовлон жаргал алдаа оноо бүгд ард түмний нүдэн дээр байдаг. Энийг бол ард түмэн мэдж байгаа. Ардчилсан нам хэзээ ч ард түмэндээ эрхлэж тунирхадаггүй. Ардчилсан намд мэдээж зовлонтой дотоод зөрчилтэй асуудал байсан уу байсан. Гэхдээ ардчилсан намаас 42 гишүүнийг ард түмэн маань сонгож ачааны хүндийг үүрээ гэж өгсөн байгаа. Бид бас засагт хамтарч ажиллаж тодорхой асуудлуудыг шийдье гэсэн ийм зарчимтай явж байгаа. Өөрөөр хэлбэл улсын их хурлын даргын хувьд гэх юм бол улсын их хурлын гишүүдийн бүрэн эрхээс гадна наад захын хүний эрхийн хүн төвтэй байх энэ бодлогынхаа стратегид бас үнэнч ажилламаар байгаа маа. Эцэст нь гэж хэлэхээр энэ хоёр тусдаа асуудал байгаа шүү. Нэг нь ерөнхий сайд ба их хурлын гишүүний харилцааны асуудал, а хоёрдугаарт парламентод бас парламентынхаа дархлааг хамгаалах тухай улсын их хурлын даргын үүргийн тухай бид нар ярьж байгаа маа. Нэг асуулт, за, нэг асуулт байна. Та ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа тийм. Монгол Улсын засгийн газрын тэрхүү оюун эрдэнэ энэ ажлын албаны эмэгтэйчүүдийн хэвлэл цуглуулад Баярмаа гишүүн рүү зорилготойгоор зарим нэг гишүүдээс ярилцлага аваад дайруулаад байна л да. Энэ тал дээр танай эмэгтэйчүүдийн холбоо яагаад ер нь ажиллахгүй байгаа? Чив чимээгүй байгаа юм. Тэгээд дээрэс нь хоёр гишүүний хоорондын асуудал болчоод энэ 900 хуруунд нь өргөдөл өгөөд асуудал нь шийдвэрлэх юм гэж энэ. Босгомжилсан хариулт маш олон гишүүн өгч байна. Энэ дээр та нар яг ерөнхийлөгчийнхөө хувьд байр суурь. Нэг гишүүн рүү ингэж дайруулаад байх нь үнэхээр зөв зохистой. За, Ардчилсан намын бүлгийн хувьд бол энэ асуудал дээр энэ бол хувь хүний асуудал биш ээ. Энэ бол шал өөр засаглалын шинжтэй асуудал аа гээд одоо тодорхой улс төрийн шийдвэрүүдийг гаргаад тэмцэл хийгээд явж байгааг та нар харж байгаа. А тэгэхээр энийг бол одоо жишээл хувь хүний асуудал юм уу эсвэл гендерийн асуудал гэж бас явцууруулж болохгүй гэсэн байр суурьтай байгаа. Яагаад вэ гэхээр ерөнхий сайд Оюун-Эрдэнэ тухайн үйлдлийг гаргахдаа улсын их хурлын гишүүнд хандаж хэлсэн байгаа. Тэгэхээр энийг бол одоо жишээл хувь хүн ч гэдэг юм уу эсвэл аливаа гендертэй холбоотой байдлаар явцууруулах нь бол бас л түрүүний бидний яриад байгаа одоо үндсэн хуульт ёс, парламентын ёс гэдэг тэр одоо том агуулгаас нь хальж байгаа л тийм явдал гарч ийн гэж харж байна. Нэг намын бүлгийн л даа гишүүнээ. Ер нь одоо Ардчилсан нам бол өөрсдөө дотооддоо ардчилалтай тий зарим хурал цуглаан дээр голдоод хэрэлдээд асуудлаа шийддэг ийм ардчилалтай нам аа. Цаашдаа чуулган дээр одоо юу гэдгийг нэг гишүүнтэй ингээд харилцчихлаа гэдэг ийм жишээ болгоныг гаргаж ирээд ажил хаяад байх юм уу? Зүгээр энэ өөрсдөө та бүхэн маш дотоод ардчилалтай зодолдоод хэрэлдээд асуудлыг шийддэг шүү дээ. Энэ хоёрын хооронд чинь асуудлыг За, ойлголоо. За, асуултанд хариулъя. Тэгэхээр та бүхэн санаж байгаа байх, яг энэ чуулганы үүдний танхимд хэдэн жилийн өмнө хоёр улсын хурлын гишүүн зодолдож байсан түүх байдаг, тийм үү? Сахилгалуулаад цогдог түүх байдаг үсттэй. За, тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хоёр улсын хурлын гишүүний хоорондын асуудал бол бид нар ёс зүйн дэгийн байнгын хороонд одоо холбогдох журам дүрмийн дагуу асуудлыг өгөөд явуулж болно. Нэг. Энэ бол улсын хурлын гишүүд хоорондын асуудал. Харин өнгөрсөн баасан гарагийн асуудал бол гүйцэтгэх засаглалд улсын хурал хяналт тавих ёстой байгууллага байхгүй. Институцийн хувьд одоо англиар бол check and balance буюу эрх мэдлийн харилцан тэнцвэртэй байх энэ зарчмыг зөрчиж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл гүйцэтгэх засаглалын тэргүүн нь парламентын гишүүн рүү эрээ цээргүйгээр халдна гэдэг нь өөрөө энэ бол зарчим буюу институцийн асуудал гэж үзэж байгаа. Тэгэхээр хоёр парламентын гишүүн хоорондоо биш, хоёр засаглалын салаа мөчрийн институцийн хүмүүсийн асуудал учраас энэ бол хувь хүмүүсийн асуудал биш. Энэ бол маш том. Хэрвээ энийг бид нар ингээд зүгээр дугуй өнгөрөөчих юм бол ирээдүйд маш олон удаа энэ давтагдана гэсэн үг. Ирээдүйд тэгвэл их хурл гэж байгаад яах юм? Ард түмэн их хурлаа сонгоод яах юм? Эрх мэдлийг хэрэгжүүлэх дээд байгууллага гэж их хурлыг үндсэн хуулиараа тодотгоод яах юм? Ийм асуудал үлдэнэ. Энэ дээр харин нэр бүхий дурдагдж байгаа хүмүүс эмзэг хандаж болохгүй зарчмаа барих ёстой. Хувь хүнд нь хандаагүй шүү. Би нэг зүйлийг хэлэхэд за тэр нэр дурдагдаад байгаа одоо нэр төрд нь халдагдсан гэж үзээд байгаа нөхөр өчигдөр жишээлбэл хэвлэлийн мэдээ авахад гэр бүлд нь одоо янз бүрийн асуудал гаргаж бизнесүүдийг нь одоо ухаж төнхөж авилгатай тэмцэх газар руу шалгуулахаар өгсөн гэсэн мэдээ явж л. Ийм улс төрийн зорилгоор хууль хүчний байгууллагыг ашиглаад байх юм уу? Энэ бол өөрөө хүнийхээ асар ноцтой зөрчил. Ямар нэгэн туйлын шуугиан скандал хэн нэгнийг буруутгахын төлөө ийм асуудал гарч байгаа бол энэ бол эмгэнэлтэй хэрэг. Тийм учраас бид нар бол парламентын гишүүн аль ч намынхаас үл шалтгаалж, ямар ч хүйсийнхээс үл шалтгаалж, ямар ч туршлагатай аль ч салбарынхаас үл шалтгаалж парламентын ёсыг хамгаалахын тулд парламентын гишүүний эрхийг хамгаалж явах ёстой. Яагаад гэвэл тэд бол ард түмнээс сонгогдсон ард түмний өмнө хариуцлага хүлээдэг субъект болохоос биш засгийн аль нэг сайдад нь загнуулдаг субъект биш юм аа. Үүнийг хариуцлагатайгаар илэрхийлье. Нэг асуулт асуучих. Өчигдөр хүний эрхийн үндэсний комиссоос 24 дахь илэтгэлийг танилцуулаа, тийм ээ. Тэгэхээр Ардчилсан намын зүгээс хэлэлцэж байгаа асуудалтай холбогдвол завсарлага авах бол хүний эрхийн илэтгэл дээр орж ирнэ хичээсэн боловч орж ирэлгүй өчигдөр хүний эрхийн үндэсний комиссынхоо бараг өөрсдөө ярьсаар байгаа бол энэ асуудал дээр ерөнхийдөө бол маш их олон нийт шүүмжилж байна. Та бүхэн юу гэж харж одоо энэ чинь ингээ хаягдчих юм байна. Ардчилсан намын зүгээс бол өнгөрсөн даваа гарагийн бүлгийн хурал дээрээ хүний эрхийн үндэсний комиссийн бас хамт олныг Сүнжид даргатай хамт олныг урьж асуудлыг сонсож илтгэл тайлантай сонсоод улмаар бас санал бодлуудаа илэрхийлсэн байдаг. Цаашдаа бол тайлан гаргахаас нь өмнө тайлангийн одоо хийж байх явцад нь бас бид нар бас тодорхой асуудлууд дээр хандаж гэж ярьж байгаа. Нэг, хоёрдугаарт бас миний хувьд бас хүний эрхийн дэд хорооны даргын ажиллаж байгаагийн хувьд сар болгоны 2 дахь 7 хоногийн лхагва гарагийн 10 цагаас хүний эрхийн форумтой тогтмол уулзаж байгаа. Энэ жил бол чухал жил байгаа. Өөрөөр хэлбэл хүний эрхийн үндэсний хоёрдугаар хөтөлбөр 22 жилийн дараа батлагдах гэж байгаа. Үүнийг Ардчилсан нам дэмжиж байгаа. Дагаж орж ирж байгаа 10 гаруй хуулиудыг бид нар дэмжиж байгаа. Энэ дээр бас бид нар санаачлал гаргаад явж байгаа. Мөн 11 сард Женевт болох хүний эрхийн тайланд ч гэсэн бид нар бас өндөр ач холбогдол гэж оролцож байгаа. Мөн бас миний хувьд бол эрүүдэн шүүхтэй холбоотой 3 ажлын хэсэгт оролцож нэгийг нь ахлаж ажиллаж байгаа. Өнгөрсөн 11 дугаар сард болсон эрүүдэн шүүхийн сонсголын араас бас 30 гаруй хэргүүдтэй танилцаж улмаар кейс болгон дээр нь бид нар бас дүн шинжилгээ судалгааг хөндлөнгийн судлаач нар хийлгэн ажиллаж байгаа. Тийм учраас Ардчилсан нам бол хүний эрхийн асуудал дээр анхаарч байгаа. Утааны сонсгол дээр ч гэсэн бас бид эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудлууд дээр манай бүлэг байр сууриа илэрхийлсээр ирсэн. Нэг кейсээс болоод бүхэлд нь харлуулж боломгүй юм аа. Монголын ард түмэн бол саруул ухаантай Ардчилсан нам ямар асуудал дээр ямар зарчмын байр суурь итгэл үнэмшилтэй байгааг толидоо харж байгаа гэж бодож байна. Ардчилсан. Ардчилсан намын зарим гишүүд бас эмэгтэй гишүүдийг доромжилдог, хараалын үг хэлдэг гэж юм. Тэр хугацаанд ажил хаях юм бол чинь одоо уучлалт гуйх мөртлөө. Хоёр асуудлыг хэлье. Ер нь бол энэ уучлалт гуйна гэдэг бол тийм одоо аимшигтай зүйл биш юм аа. Энэ бол тийм муухай зүйл биш юм аа. Бид ёс зүйг шаардаж байгаа. Парламент ёс зүйтэй байх ёстой. Парламентын гишүүд ёс суртахуунтай байх ёстой. Бид үндсэн хууль дээр гараан тавьж байгаад тангараг өргөдөг байхгүй юу? Хүний эрх эрх чөлөө, үндэсний язгуур ашиг сонирхлын төлөө авилга албан тушаалын хэргээс ангид байхаа бид тангарагладаг. Тангарагаасаа няцвал бид хуулийн хариуцлага хүлээнэ гэж ам өчгөө өгдөг юм аа. Тийм учраас энд байгаа гишүүд Ардчилсан намын бүлэг бол энэ тангарагтаа үнэнч байгаагаа илэрхийлж хүний эрхийн зөрчилгүй парламентыг ёс зүйтэй хариуцлагатай парламентыг шаардаж байгаа. Тийм учраас уучлал гуйдаг чишгийг тогтоох нь өөрөө бараг баатарлаг явдал байхгүй юу? Монгол улс чөлөөт нийгэм ардчилсан тогтолцоотой орн. Ямар ч албан тушаалтан ёс зүйн алдаа гаргах юм бол цөөнхийнхөө зарчмын шаардлагыг хүлээж аваад алдаагаа ухамсарлаад уучлалт гуйдаг байна гэдэг бол Монголын төр тунгалагших хариуцлагатай байх ард түмнийхээ өмнө ачааг хамтдаа үүрээд явах итгэл үнэмшил төрнө гэж бодож байгаа. За, баярлалаа. За, нэг удаа. Тийш.